За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За би Лойла танаад тэгээд сайхан танилт хийчихэд ээж нь. За танилт хийхдээ зөвхөн Лойлныхаа тижигч навчин юм үлдээсэн. Яг тэгэл одоо Лойл минь гараад ирсэн байгаа учраас энэ Лойлны минь тижигч навчин энэ вэ? За энэ тэгээд энэ завсрын тижигч навчны завсрын илүүдэл тэгээд лайлгүй навчнуудаа бүгдийг нь авчихсан. За энэний тижигч навчин энэ лайлны тижигч навчин энэ байна. Бүрхэн бүр салаалаад ургасан байгаа ч тийм лайл нь хоёр салаа олгоод болоод ингээ хөрхөн ургасан. Энэ шин сартын тийм лирэн шар лойл байгаа. За тэгэл энэ нас яг адилхан. Ингээ тижигч навчнуудын үлдээгээл одоо энэний тижигч навчин энэ байна. Энэний мэн энэ цэцгний мэн тижигч навчин энэ байна. Энэ лайл нэмэн тижигч навчин энэ байна. Энэ. За ингээл танаад исэн дэхөө. За одоо шүү энэ хоёр танарт харуулчмаар юм юу юм ээ гэсэн. Эннийх оройг нь суулаа хийцээхөө. За энийг харуул танарт. Гайгүй харагдах нь энэ лайл нь байна. Энэ тижигч навчин байна. Тижигч навчны сугнаас нь гарсныг авсан байна. За энийг бас таньхал юм бэ. За энийг би танарт танаа таруулъя да. За энэ лойл нэмэн тижигч навчин энэ байгаа учраас энэ хэрэггүй. Энийг авчин. Энэ лойл нэмэн тижигч навчин энэ байгаа учраас энэ хэрэггүй. Нэг лойл гараад тэгээд ийм хоёр иш гараад тэгээд дараагийн лойл нь дахиад дараагийн лойл нь гардаг байхгүй. Ингээд тараа би танаа тасайхаа. Чи ингээд хаваалчихсан байж байна. За тэгээд таналтаасаа хийгээд өгөх юм болол лайл их сайхан ургана. Одоо тэгээд наадмын дараа намар гээд 11 сар гарчиж байгаа юм ч одоо таналтаа хийгээд сайн хийгээд өгөх юм болол лайл нь сайн ургана. Тийм ч бас би одоо нэг ингэ тавьчаад байж байна. За энэ дээр бас дахиад нэг харуулъя да танарт. За энэ лайл нэмэн тижигч навчин энэ байна. Энэ лайл нэмэн тижигч навчин энэ байна. Энэ хоёр энэ лайл нэмэн тижигч навчин энэ байна. Энэ бол хэрэггүй юм. Гэхдээ яг дээдлийнх нь цэцэгтэй байгаа болохоор төр зур доо өчөж олно. За ингээл танаад энэ дах. За ингээл сайхан шалбаатар татсан байна уу. За энэ дээр та нарт дахиад нэг харуулъя да. За энэ лойл нэмэн тижигч навчин энэ байна. Энэ лойл нэмэн тижигч навчин. Тижигч навчин аваа хийсэн байна уу хөрхий. За танахаар ангидээ маа заримдаа энэний тижигч навчин энэ байна. Энэний тижигч навчин энэ хойтолтой байна. Хоёр лойл зэрэг цог хийцэн. Энэний тижигч навчин энэ байна. Энэ лойл нь. За ингээл танаад байна. Танаад байна дахоо. Энний тижигч, энэ лойлны тижигч навчин энэ байна. Энний мань тижигч навчин энэ байна. За ингээл тижигч навчаа үдээгээд тэгээд завсрынхаа дандаа татчихсан байгаа нэ. Энэ лойлны мань тижигч навчин энэ байна. Энний тижигч навчин энэ байна. Тэгээд энэ завсрынх нь илүүдлүүдийн бүгдийг ингээд авцсаараа. Завсраас нь байгаа нэг лойл гараал нэг лойл гараал тэгээд дунд нь нэг хоёр лойл иш суул байгаа даа аахгүй юу. За тэгэл танаад юм даа ихөө. Энд дээр бас яг адилхан. Энд дээр бас яг адилхан. Энэ бас адилхан.
За ингээд танилцуу та хийгээд байна. За би одоо та бүхэнд бас нэг ганц нэг лойл танилж харуулъя. Тэн хоёр нэг лойл нүд миний ингээд хараа бүр ургаад, налаад, дунаад. Оо тийгэд бүр ингээд нэг сайлтанд нь орооч уяхгүй болохоор ингээд сайхан налаад надад бүгдөө сайхан унчихсан байна уу. Хөө энэ ч бүр салааных нь өвч мөвч нь дэндүү их уртар очсон байна. За тэгэхээр одоо сүмөрөө яах вэ гэхлээр энэ ингэж гоё гарч ирчээд энэ үзүүрт нь ингээд дахиад навчгаад ирсэн байгаа. Тийм учраас энэ навчин энэ усагтхаар ингэж гарч ирээд байгаа байхгүй. Сэгтэхгүй бол энэ чи одоо ингээд салгаалаад бүр хоёр болоо. Тэгээд урт ургах ёстой. Усан ихтэй төрхээр ингээд лайл болоо газрынхаа гүнээс усаа авах ёстой. А тэгээд бага усалч өгөн. Газрынхаа гүн рүү ус сайн авчихвэл их сайн. Тэгм учраас эхлээд лайлаа суулгахаас өмнө сайн усалж өгөх хэрэгтэй. Нөгөө хөрсөө сайн усалж өгөх хэрэгтэй. Маш сайн услаад тэгэл ойлоо тарих хэрэгтэй. Тэгэхгүй болохоор ингээд цэцгэнийх нь үзөөрөөс нь ингээд навчна гараад ус нь ихтээд нөгөө сүулт ингээд ус ингээд хийхээр ингээд ус нь ихтээд ингээд үзөөрөөс нь навчна гараад байна. За тэгэхээр би лойло тарихтаа голцсон ингээд 2-оор 1 нөхөнд 2-ыг хийж тарьсан байгаа. Салаагийн нэг ийм лойлноос салаагийн ургуулч ургац авснаас хоёрыг ингээ хосоор нь хийгээд өгөх юм бол нэг үндэс сайтай байх юм бол лойл их хөчрхөг ургадаг. Лойлны үндэс сайн гаргаал, масса үндэс гаргаал, тэгэл хоёроор нь хосоор нь тарчихад асаах ургана. Энэ тара би бол танаад бас усан тэгсэн байгаа нь энэ хараа. Ингээч гоё үндэс гардаг шүү дээ лойл. Кишнээсээ ингэж үндэс гарах аягүй туртай байдаг байхгүй. Тийм учраас энийг ингээ хөвтүүлээд хөвтүүлч игээд хөрсөндөө тэгээ тарих юм болоод бүр сайн их үндэс гарна. Тэгээ сайхан ургана. За тэгээ би та бүхэнд энэ лойлыг танаад харуулъя. Энэ хараа ингээ бүр хөвтчихсэн. Хөөрхий сайж ойж муяачгүй ингээд сайхан. Салаанууд нь гараад ингээ сайхан. Сайхан болсон байна. За одоо цөмөр энийг таны цөмөр. За энийг танихын тулд энэ дороос нь эхлэх танаа. Бүр их дороос нь эхлэх таны цөмөр. За эндээс эхлэх таны. Эндээс танаад. Энэ бол бүгд сугных нь ургацсан юм дөөж. Одоо энэ сугных нь энэ ингээд сугнаас нь гарсан байгаа. Тэ би сая доотлын нэгчийг авчлаа. Энэ ингээд цэцгэлцсэн юм чинь одоо энэ цэцгэлцснийхаа энэ оройг нь чимэх чинь. Навчин тижигч навчин үлдээгээд ингээд энэ цааш ургахгүй тэр ургах толгойнх нь нэмсэг ингэж чимхэд авчин. Цааш ургахгүйгээр болгоо. За тэгээ салааны энэ ургач нь гэсэн үг. Энд бас сара. Гал иш мэнь энэ байна. Гэтэл энд бас дахиад гараад ирсэн хараа. За одоо энийг хараа цөмөрөө. Энийг харж агаад. Харж байгаад. Тэгээд энийг авчин. Энэ ингээд авчих. Тэгээ цэцгээ үлдээч. За энэ ингээд цааш ургахгүй гэсэн үг. Зөвхөн энд нэг баг цэцэг өгнө. Эндээс нэг баг цэцэг өгнө. Энэ нь энэ иш нь бас юм урт ургачихжээ. Хөргийн дөрөв ирсэн байна. За тэгвэл одоо энэ ишнийхээ урт ишнийхээ энэ илүүдл навчнуудыг ингээд авчин. Шишээ дан ишээ ургуулчин. Цэцэг байхгүй нүүд энэ бүгдийг ингээд авчна. Тийм юм урт юм байна өхө. За энийг ингээд харж байгаа. Тижигч навчин энэ байна. Энэ цэцэг нь байна. За тэгвэл одоо энэгээр нь ингээд тайраад авчна. Ингээд тайраад авчна. Энэ сугнаас нь гарсан энэ одоо хэрэггүй. 7 сар гарсан юм чи энэ бол хэрэггүй. За
гол элс рүүгээ дахиад орё цөмөрөө. Одоо энэ навчин байна. Энэ нөгөө согнаас нь гараад ирсэн байна. Энийг ингээд ороос навчи. Энд чи одоо лайл нэмэн, энэ лайл нэмэн тижигч навчин уу? Тийм байна. Тэгэхээр энийг үлдээчи. За дараагийнх нь энэ хараа. Эднэрийг энэ илүүгээ навчин. Ингээд аваад энэ согнаас нь л ургасан энэ ахаахгүй нараа тий согнаас нь ургацсан. Тэгэхээр энэ доотлох нь ингээд таашиж. Доотлох нь таарад энэ согнаас нь ургасныгаа энэ өвчүүрийн хэсгийг цааш нь ургуулахгүй. Улаан энэ тижигч навчийн үлдээгээд ингээд авчин өрөөг нь. За тэгээ дахиад доошо хаарай. Цөмөрөө энийг сая тандсан. Энийг бас авцсан өвчүүрийн. Өвчүүрийн авцсан одоо эднэр хэрэггүй. Эднэрийг аваа хийчих. Бичтэй тэргүй ингээд. Ата сайн зөвхөн жимсэл авах юм чинь чинь хэрэггүй тижигч навчийн үлдэг систем навчи. За энэний тижигч навчи энэ юм болов. За энэ рүү дахиад бас нэг сууны юу гараад ирсээр. За энийг яг их хэрэгтэй тасдаг чинь энэ рүү. За ингээд тасдаад авчна. Тавчи энэ нөгөө тижигч навчин байна. Энэ тижигч шүнтийн мал хэрэггүй юм байна. За энийг нь навчи бас. За ингээд. За дараагийнх нь одоо энэ гол иш чинь те. Гол ишнээс ийшээ. Лойл байхгүй юм чинийг авчи. Лойл байхгүй нэг авчи. Лойл байхгүй нэг авчи. За тэгээд энд ирсэн чинь энд ингээ хоёр багццаг гараад ирцэн юм байна. Энийний бас ороог нь тарчээ. Цааш нь ургуулахгүйгээд ингээ тастад авчээ. Энийний тижигч навчин энэ байна. Энд нь дахиад бас угнаас нь гараад ирчихжээ хөрхий. За зэнийг авчиш гин. Согнаас нь гарсныг авчээ. За ингээ ургуул чинь энэ бас угнаасаа өөрөө согнаасаа гарчихсан. Лойл юм чи. За тэгээд дахиад цаашаа явъя цөмөрөө. За энэ сугны навчи ингэж урт ургаад ийм болцсон байна аа. За энийг ингээд танчлаа. Дараагийнхын цөмөрөө одоо тань. За энэ хэрэггүй. Энэ хэрэггүй. Энэ сугнаас нь гарсан юм. Гэтэ жоохон юм байна та. Энэ хэрэггүй аваа хийч те. Энийг навчин ч гэсэн аваа хийч. За ингээд одоо энийг сойж сойгоод ууйл зүгээр л юм байна да. За одоо яах вэ гэхэлээр одоо ийшээ гарна. Энэ хэрэггүй. Энийг аваа хийчих ёо. Энэ сугнаа энэ хэрэггүй. Энэ хоёр хоёулаа хэрэггүй. Сугных нь энэ аягүй жоохон багаас тэ. За. За тэгэл энэ гол ишим чи энийг үлдээ чи танахгүйгээр ингээд орчихно да. Одоо энийг сайж ууйна. Энэ ч гэсэн жимс байхгүй байгаа ч тэ. Жимс байхгүй юм чи авчин. За ингээд авчин. За одоо би соогоод уйтсан нас нэг их тамчиг үзүүлээ та охин. За энэ юм. Энийг ингээд араас нь танчин. Бороо ороод сайхан налаад хэвчихсэн байна уу. За энийг ингээд танчин. Энийг танчин. Энэ татлын энийг бас танчин хэрэггүй. За ингээд танаад. За энэ дэшээ ирсэн чинь энэ лойл нь энэ агаадтай энэний харал лойлны харалтай энэ тижигч навчаа үлдээгээд. Таслынх нь навчин. За дараагийнх нь лойл маань энэ вэ? Лойл нэм тижигч навчин энэ вэ? Дараагийнх нь энэ вэ? Энийг я. Хотом бен цамцаа мэсгэнэ манай хүн намайг. За. Энийг нь авчин. Энийг тижигч навчин энэ юм болоо да. Заримдаа яг ингээ харалтаа гардаг байхгүй юу? Харалтаа гарахгүй байх тохиолдол байна. За энийг тижигч навчин энэ байна. За дараагийнх нь энийг авчин ч болох юм. Тэгээ ингээд танчин. За тэгээ дараагийнх нь таны да хоёр
хоёр жоох хаал зайтай тарьчихсан би энэ хоёрыг. За ингээд дараасан эндэн тайнаа. Энд батлах их тань чинь энийг тань чинь энийг тань чинь энийг тань чинь юу байхгүй юм чинь. Лайл байхгүй юм чинь бүгдийн тань чинь. За одоо ингээд харъя. Энд ингээд сугнаас нь дахиад нэг гараад ирсэн байгаа үст тий. За тэгвэл энэ сугнаас нь энийг нь юу цэцэг авъя гэвэл лайл авъя гэвэл энэний цэцгийн үлдээгээд оройн тань чинь цэцгийн үлдээгээд энэ цэцэг нь байгаа үст тий. Цэцгийнх нь энэ оройн танаа энэ тижигч навчийн үлдээ чинь ингээд. За тэгээд дараагийнх нь энэ сугны энэ хэрэггүй чи энэ болохоор нөгөө сугнаас нь гарсныг итгэд сая таньлаа ш. Тэгвэл энэ доотлих нь хэрэггүй. Тэгээд энэ сугныхаа нэг үлдээ чи. За энэ лойл нэмэн тижигч навчин энэ байна. Энэ лойл нэмэн тижигч навчин энэ байна. Энэ хоёр хэрэггүй юм байна. Дэдлийнх нь. За энэ бас ингээд сугнаас нь гараад иржээ өөрхий. Энэ сугнаас нь гараад ирснийхээ оройг бас тэгээ тань чинь. Энэ лайл нэмэн тижигч навчин энэ. За ингээд танаад юм да. Тэгэл хараа юм их. Сайх таналт хийгээд өгөөд ах юм болол. Сайх урган. Тэгээ гадаа ингээд тарьж байгаа тохиолдолд болол. Хасаар нь ингэж тариад. Тэгэд нэг лойлноос энэ сугнаас нэг багцсаг гаргаад тэгэд дээшээ болов яг гол ишнээс нэг гурван багцсаг гаргаад тэгээд сугнаас нь нэг юм уу хоёр сугнаас ч юм уу гурван сугын тавиал одоо жишээ нь энэ шиг ингэж тавиал тэгэд энэ сугнаас нь нэг багцсаг хоёр багцсаг гурван баг 4 багцсаг 5 тэгээд гол ишнээсээ ингээ 2 3 гараад ирсэн байгаа ч тийм гол ишнээсээ 3 1 2 3 гол ишнээ 3 ингээ 4 5 нэгнээс бол 2 гарцсан юм 5 6 7 гол ишнээсээ 4 болчихчих шүү гол ишнийх чинь ч нэг байгаа юм би 1 2 3 4 дөрөв гарчиж байгаа юм. За тэгээд нөгөө сугнаас нь болохоор энэ чинь 1 5 6 7 8 9 10 10 11 11 багцц гараад ирчихсэн шүү дээ ингээд. Тэгээд их өндөр урахгүй энэ чинь сайн л гэвэл нэг 50-60 см тэг юм налаад ингээд унтчихад гадаа ингээд сагсаалгаад ингэж тарих юм бол боломжийн. За тэгээ та бүхэн лойло сайхан танаад тэгээ даруун урагцсараа гараа.